Hola. Өнөөдөр бол 22 сарын 28, 22 сарын сүүлийн өдөр. Тэгээд би одоо Монгол төрсөн өдөр тэмдэглэнэ. Тэгээд тэгэхэд бодчихтэй тэгээд тэр нэг газар мазар шалгаж үн үнийг харах гад ээжтэй хамт ярьж байна. Маргааш төрсөн өдөр дээр бай. Adios. Гадаа хүүтэн байна. Төвийн тагаада. Газраа олох гад. Бас тэг бэлгийг авч өгөх гээд явчих. Гоолзээ. Аа. Hola. Сая би ихтэй энэ А17 гэх тийм уцаалаа. Төрсөн өдөр мэлээ тий. 30 жил болж байгаа компани шүү дээ Mobicom ч одоо. 30 жил. Яа, энэ жил 30 жилийнхаа байгаа тийм. Танаас залуу биш тийм. За сая уцаа дахиад сэлжлээ. Йоо. А 56 болгочтой гэж. 56 нэртэй яг бэлэгтэй байсан бэ нэг Galaxy Smartwatch гэдэг. Яа. Тэгээд тэр цагийг аваад гэжтэй юу болчихсон. Уцаа цагтаагаа олгож шүү дээ. Galaxy Watch гэсэн тийм. За. Mobicom салбар ийм гоё шүү дээ. За жинхэнэ Дубайгаас Дубай шоколад ирсэн. Оо, nice. Ямар вэ? Төги. Мэргийн. Төги энэ ийц юм уу? Үгүй. Өдөр бол 3 сарын 1 байгаа. За төвийн төрсөн өдрийг өнөөдөр тэмдэглэнэ. Маргааш ажлын өдөр учраас бид нар тэмдэглэж амжихгүй. Болохоор өнөөдөр тэмдэглэж байна. Яа. Одоо бид хаар party shop ороод нэг сэлбэтг авах гээд явж байна. Жохо уур амьсгал оруулах гад. Гадаа гоё. 15-наас сурж байгаа маань төгийн. Ээж аавтай ирсэнд баярлалаа миний хүү. Миний хүү олж төрсөнд баярлалаа. Хайртай шиг хүүтэй. Hello, энд юу вэ? За today болохоор хөтсөн өдөр, төгсөрийн төрс өдөр. Тэгээд яг гоо маргааш ер нь бол төрсөн өдөр маргааш байхгүй 3 сарын 2-нд төрсөн. Гэтэ бид нар өнөөдөр тэмдэглэж байгаа яа гэвэл нэгт маргааш ажлын өдөр хүмүүс маргааш ирэх байх тэгээд тэгээд төрсөн өдөр газар л явж байна. Let's go. Өнөөдөр би камерамен болох camera woman. Тэгээд ээж түүгээр болохоор party shop явна гэд явцсан. Тэгээд мэрэгэн А2 болохоор араас гарч ирнэ гэд гэрт үлдсэн. За би болохоор шууд тэр дайна газар л дайнагийн нэ газар руу шууд явах болно. Намайг түрүүлээ очичий гисэн. Тэгээд одоо энэс нэг холгүй сууж сайжуудалт Дайно гэдэг нэг chicken ий газар эдийн тэнд тэмдэглэхээр болсон. Одоо тийш явах гэж байна. Гата хүйтэн дүү. Хий цаашаа дулаахан хин цаашаа чи. Өсгөө ихтэй гадаа амар гоё шүү дээ, guys. Yup. Хуучин өмнө нь тэнд ямар chicken ий газар байлаа нэрийг мартчихжээ. Нэг газар байж хагаад нэрээ өөрчилсөн юм уу яасаа мэдэхгүй юм хтэж дайна олцсон байсан. Тэгэл Гэтэ тэдний chicken нь амар гоё санагддээ шүү дээ. KFC-гээс илүү бараг тэрийг аваад идсэн хамаагүй дээ шүү дээ. Та нар бас од үзээ за суусан хийж удалт байдаг газар. Yup. Одоо тэнд харагч байгаа нэг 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 ногоон байгааз нэг шар улаан ногоон гэсэн. Тэр ахгүй юу? Тийш одоо явах гэж байна. Энд нэг Metro Mall, тийшээ Сойс, тийшээ 5 дугаар сургууль гэдэг ингээд ингээд яг тэнд буланд нь байрладаг. Төгсөөр ингээд 15-аас хүрдэг юм байжээ. Бас л хурдан биш шүү. Одоо тэгэл 16 17 гээл төгслөө шүү. Би ч яах вэ? Гэдэг. Тэгээд аим сайн санагдаад тахын төөг 15 болсон гэж байгаа гэж бодлоо. We are here. Бид ирлээ. Finally бид ирлээ. За, ирчлээ гэдгээ мамаар калтаж хэлнэ. Yup. Юм баг. I'm dying. Гэдэг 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 ингээ пицца бургер chicken юу юу л юу л энэ юм бол байдаг газар та. Төсөөрөө ингэхэн За бид инхүү чимэглэл хийж байна. Decorating. Yup. Тэр төсөөр байна. Залуу, манайгийнхаа таньц Батука. За миний Батука. Ясал. Мөрөг. Жилиг нүс. Болоо. За. За сэтгэл хэр байна? Өнөөдрийн камерамен ахгүй юу? За сэтгэл. Тэгээд 15-наас хүрлээ шүү дээ. Одоо тэгээд талхаа ингэд ороод төгслөө. Ер нь юу бодож амьдарч байна да? Аа би коллежд орж чадах болов. Бра. Гоё их сургуульд орж чадах болов. Бра. Юу вэ? За баярлалаа. Одоо тэг юм бүү. Энийг ямар нэг яа. Бачка. Та нар ундаага яаж ууж авахгүй юм уу? Одоо хоол нь гарч байгаа. Японоос өөрөө. Бачка андаа сонссон юм. Би бас юм уу? Би бас юм уу? Та нарт одоо ер нь ямар хөө байгаа харуулсан. Үйл явдлыг харуулсан. Чикен нэрэнгүүч андаас халуун гэдэг юм. Чи яа. Бүгд үгүй. За хоол нь 2 минут 40 секундын дараа гарна нэ. За яг одоо нэг хинээ сэрүүлэг тавиад яг одоо гэж. Say something. А юу а something. You say something and I said something. Маш их хүүхдүүд ирсэн байна. Мэргэн мэргэн гох гох гэсэн guys. Маш маш маш. Don't touch my chin. За ингээд хоол гарсан 10 байна. насны төрсөн өдрийн бичлэгийг үзээр амар хөөрхөн. Арна арна арна. Амар хөөрхөнтэй миний. Пицца, chicken. За ингээд chicken гарч байна. Тэгээ пицца мууд гарч байна. Найз Найз. Найз. За энэ дэд манай ээж чинь Энийг бичлэг хийгээд. Хүү ирсэн үү? Өө за сайн байна уу та? Сайн байна уу миний дөө? Танай анги өгт юм уу? Аа за за за. Баярлалаа, ирсэн баярлалаа. За би та нарт төсвөрийн бэлгийг харуулъя. Яг очиж байгаа бүр unboxing хийн л дээ. Гэхдээ би та нарт ерөнхий байдлаар ингэ харуулчихсан юм. Бага money money. Зөндөл гоё гоё бэлгүүд ирлээ. Ингээд стил идсэн. За наа пицца идчих манайха. За тэгээд сум уулъя. Би амар үүдэж. Маш үүдэрт. Төвийн найз нийлээ. Одоо эдгээр гоё төрсөн өдрийнхээ PC тоглоно. За. Гоё энийг харах төг налч. Аа за. Ирэхээс бас налах юм. Той нэг бол яг нэг үлдэл их бол тий айгуу сонирн байгаа дээ. Хоёулаас гол ингэх юм уу? Нэгдүгээр ангиас найзлсан best friend-үүд. Аа. За одоо тэгвэл босоо зогс. Яг гад энэ хоёр чи. За гоё тэрвэрлэх юм уу найзууд? Аа. Хоёр өндөр аа аа тий хоёр шинэ ингэсэн зураг гэдэг та хоёрын дандаа жил болгоно. Оо төс мэргээ. Хамстаа толцчих да. Хамстаа залуу. Хай хамстаа залуу. 1 2 3 тэгэхэд What's up man? Юу вэ bro чууд? Өнөөдөр бол ерөөхдөө төрсөн өдөр тэмдэглэжлээ. Тэгээд нэг гоё ийм их төрсөн өдөр бэлгүүд авсан байна. Ура, ура, баяр хүргэе. За тэгэл unboxing time. Зөв шууд энэ уралгаагаа гэл юу бэлэг. За хэн өгсөн бэлээ? Энэ бол манай ангийн нэг юу хуучин ангийн дарга Тэнгис гэдэг хүүхэд өгсөн байгаа. Тэгээд одоо яг юу өгсөн бэ гэхлээр Бамброш. Бамброш. Тэгээд дараа нь энэ дахин нэг байгаа тэр нь Бамброш again. Ингээд хоёр бамброштай. Бамброш өгсөн байгаа. Гэтэл хөөрхөн бамброш. Энэ нөгөө нь яг манай дүү болон намайг илтгэж байгаа юм шиг байлээ. Энэ нөгөө энэ цагаан бамброш жижигнэрээ манай дүү. Тэгээд Тэр цагаан бамброш нь мэрэгэн гэсэн үг үү? цагаан бамброш нь мэрэгэн. Тэгээд би ингээд энэ бор бамброш. Okay, that's cool. За. Тэгээд баярлалаа Тэнгистэй. За хөөрхөн ингээд. Тэгээд сайн сураарай гэж. Би За. ч өдөр болгон мэт. Торын нашууч, торын нашууч. За дараачих нь. За одоо энэ жижигхэн За. надаас Зүгээр энэ урдлагаас илгэлээ. За энэ бол штэ миний маш маш удаан найзалсан, маш эртний найз Батука гэдэг нэг гой залуу байгаа. Тэгээд энэ залуу штэ ийм гой хөөрхөн ийм жижигхэн хайрцагтай юу юу бэлэг өгсөн байгаа. Энэ тэгээ бэлгүй энэ бэлэг нь ерөөхдөө бол баг хамгийн хүн бэлэг нь байсан. Тий. Тэгээд задлаад харах юм бол хамгийн хамгийн түрүүлж энэ зүр хутгал гарч ирж байгаа. Та нар бол яг CS:GO тоглолтын юм чинь штэ бүр амар сайн мэдж байгаа юм Butterfly Knife гэдэг. Тэгээ CS:GO тоглолтгүй байсан ч гэсэн яасан энэ Butterfly Knife гэдэг маш сайн мэдж байгаа. Тэгээ бүр амар cool. Ерөнхийдөө бүх эрэгтэйчүүд энийг бол амар cool гэж харна. Тэгээд ийм гоё юм энэ утасны ингээд бэрдэг тийм case. Одоо энэ дээр энэ голдоо штэ уцаа тавиад ингээд Байж өгч та. ингээд тавьчихдаг тийм case өгсөн. Тэгээд ийм гоё түлхүүрний хоос өгсөн байх сансрыг. Зүгээр хардталтай наа. Тэгээд яг та нарт ч эртээ хэлсэн хэлсэнчлээ штэ. Миний мөрөөдөл бол яг NASA-гийн инженер ч бол инженер болох тийм эрдэмтэн болно гэсэн тийм хүн байгаа. Тэгээ үлцэн хайрцагт нэг гой бомбон гэж хөрөөд явж байна. Аа зөөхөн ахта бүр бомбон амар их иддэг гэж хэлдэг штэ. За Амар буцаад ингээд хөөрхөн талт хийгээд Аа тий. ингээд тавчих цаашаа тавчих. Бүдэн дээр. Ингээд тавчих. Ингээд задсан билээ шүү дээ. За дараачих нь За дараагийнх нь бол энэ гой манай ангийн нөх охтууд өгсөн штэ энэ гоё блок шоколад тэгээ мөнгө. тал нь цагаан тал нь хар тэгээ гой мөнгө өгсөн байх тогтоотой мөнгө. За баярлаа. Баярлаа. Мөнгөөр хэрэгтэй мамнаа. Тэгээд энэ даас штэ гоё манай эрхэс найз маань өгсөн байгаа. Манай best friend. Тэгээ гоё бас тогтоотой мөнгө. Тэгээд штэ манай ээж гоё цэцэг өгсөн байгаа. Тэгээд штэ яг Гоё цан завсан гэсэн цанцан Японоос ирэх байна. Тий. Тэгээд штэ ийм гоё мөнгө өгсөн, цэцэг өгсөн яг тамира игч боллоо яг энэ эрхэстэй андлаа баярлаа гэж. За тэгээд За энд бол энэ баахан мөнгнүүд бол манай ангийн яар маш олон хүүхдүүд өгсөн байгаа. Тэгээ яг тэр хүүхдүүд маань яаж яг ингэ нөлөөллээ. Ерхэд бол ч яг хин нь штэ хин хин юу юу өгснийг сайн аль аль мөнгийг өгсөн гэдгийг сайн санахгүй байна. Тэгээ ямар ч лээс бүгдээрээ л манай ангийнх ингэж яг мөнгө згсэн би угаасаа. Тэгээ штэ мөнгө өгсөн байгаа. Тэгээд ангийнхаа баярлаа. За, энийг хин? ашигтай ашиглана гэж. Энийг бас штэ манай ангийн нэг охин өгсөн байгаа. Нэг топита болон штэ гоё мөнгөтэй. Тэгээд штэ тэр охин штэ бүр яг нэг хэлэхэд намайг бүр штэ гэрхээс ч юм уу ирсэн. Бүр хамгийн түрүүлж ирсэн байгаа миний төрсөн тэгээд тэгээд тэр тэгээ баярлаа. цагаа барьдаг хөрхөн байна. За энийг Энэ бол штэ яг манай гоё. Манай одоо хөрш манай хөрш од Хажуудлын болон дөөдхөө ах эдэр өгсөн байгаа. Тэгээд штэ ийм гоё ийм шоколад өгсөн байгаа юм. Тэгээд штэ ийм гоё мөнгөтэй. Баярлаа. Та бүгдэнд нь баялаа баялаа гэлээ үзээ. За тэгээд энэ бол яг манай сургууль дээр байнга ингээд яг явж юу хамт явдаг. Гой буян ушиг гэдэг найз маань өгсөн байгаа. Тэрнээс таас нэг өмнө жилийн маань 14 дахь насны төрсөн өдөр дараас байсан. Тэгээд энэ удаа гоё Катан гэдэг ийм гоё тийм хөлөх тоглоом өгсөн байгаа. Тэгээд та нараа мэдгүй байж магадгүй. Гэтэ би бол хөлөх тоглоом амар том fan. Тэгээд ч тийм гоё хөлөх тоглоом авсан амар таалагдсан. Чи тийм өнөө моноо чавцсан. Хизээдээ чавцсан. За одоо энэ хоёр томьёогоо задлаа. Тамийн сүүлд гэр бүлийнхаа гэр бүлээс өгж байгаа бэлгээ задлаа заа юу. За энэ бол манай Магна. Магна ах өгсөн байгаа. Манай Цэрэлг ах. Манай Магна ах ч бүр амар үүсэлцээ байлаа. Тэгээд хамгийн түрүүчтэй энэ jigsaw puzzle өгсөн байгаа. Мянган ширхэлтэй. Өөх. Одоо тэгээд манай дүү штэ энэ puzzle амар дуртай байлээ. Байнга л оролдоод. Тэгэхээр одоо том болж байгаа. Одоо Миний том болохоор нь л илүүлнэ. илүүлэхгүй бол. Энэ тэгээд яг энийг харсан чинь Sonic Unleashed гэх тоглоом байдаг штэ. Яг тэрэн дээр гарч ирдэг нэг map шиг гарч байгаа. Тэгэхээр нэг Грекийн нэг хотон л ах шиг байна зураг. Тэгээд өшөө нэг юм өгсөн байгаа. Тэр өшөө нэг юм. Лего машин. Ninjago-гийн нөгөө Zack гээд тэгээд бас нөгөө Lightning Ninja-гийн тийм штэ мотоциклтэй тийм юм машин өгсөн байгаа. Тэгээд энэ бол яа би бол Ninjago арай үзэж амжааг байгаа. Гэтэ бол Lego өгсөнд бол маш их таалагдж байна. Миний жоохон том болохоор илүүлэхгүй бол. Сүйтгээд Харин тийм жоохон том болж Том байгаа. болж байгаа. 23 настай болгоод илүүж эхлэхгүй бол. Одоо За одоо энэ За хиний одоо энэ өгсөн. тэгээд маш special бэлэг байгаа. За энэ Учир special нь энэ миний найз найз охины өгсөн бэлэг байгаа. Найз Энэ бүх том бодтой бүх юм тэр чигээр маань найз охин өгсөн. За Тэгээд за баярлаа. За хамгийн түрүүлжтэй юм гоё тийм хөөрхөн панданы хувьд хүүдийн өмссөн юм нэг бамбрууш өгсөн байна. Хүүшээ. Тийм юм панданы штэ энэ хүүдийн нэг үгийг авагддаг. Хөөрхөн. Хиндээ бол харахаар панда гэж харагдсан. Гэтэ дараа нь бамбрууш билий. Аа тийм панда ах гэж харагдсан. Панданы костюм өмссөн. Би нэг хоёр нүдтэй юм гол гайхаад гэж. За дараагийнх нь штэ юм бол дахиад юм гой хөлөх тоглоом байгаа. Terraforming Mars гэсэн нэртэй. Яа Terraforming Mars гэдэг зүйл шууд орчуулах юм бол одоо яг Марсыг штэ колоничлж штэ амьдралаар баялаг болох гэж орчуулагдана. Тэгээд ч ийм энэ дэвэр амар том хүнд биелэг байгаа. Хөлөх тоглоом байгаа. Хасан цаан таалагдж байна уу? Энэ бол амар гой тоглоом. Энэ тоглоомыг ёстой амьдралаа харж үзэж байгаагүй. Гэтэ бүр яг амар гой тоглохыг үнэхээр хүсэж байна. Тий. За Тэгээд нэг одоо факт гэж хэлэхэд заяа надад чинь бүр захиалж авсан юм байл юм. аим тийм бэ. Ёстой аяа. Дайц сэтгэл гэж. За өөр. Тэгээд энэ дотор бол энэ штэ шоколад. За шоколад. Одоо энэ шоколадуудыг тоолон заа. Шоколад. Кофе шоколад. Шоколад. Ингээд хоёр шоколад. Мөрси шоколад. Шоколад. Энэ бунго гэ дотор шоколадтай нэг барны шиг нэг Барны тийм шиг юм. Бас нэг юм. Тэгээд энэ бичээ. Бичээ. Дахиад шоколад нь бичээ. Шоколад. Тэгээд юм жили. Жэли. Хөөх. 1 2 3 4 5 6 6 шоколад нэг жээлийтэй. Бараг штэ яг Үй найзаа. манай гэр бүлийн нэг жилийн шоколад авах хангалттай шоколад авч өгсөн бэ. Тэгээд их маш их баярлалаа. Ямар их юм авсан бол та хөрх. Тэгээд одоо яг одоо маш их баярлалаа тэр найз охиндоо. Яг хангалттай штэ баярлалаа гэж хэлж чадахгүй. За тэгээд хамгийн сүүлчийнх нь манай гэр бүлийн бэлэг байгаа. Mobicom. Mobicom гэхээр та нарт юу бодогдож байна? Сэм юм бол биш шүү guys. Тада. За ингээ мань хүн анх удаа төрсөн өдрөөр утас авахулж үзэж байна. За би бол нэг пад авахулж байсан таблет. Би бас таблет авахулж байсан. Тэгээд штэ энэ яг Mobicom дээр энэ утас авах штэ энэ гоё энэ цагийг штэ Тэгээ Samsung-ийн утас тартай болохоор Samsung авах. Samsung штэ яг утас авахаар энэ Samsung бэлгээр Тэгээд цаг өгсөн. цаг нь дагалдаж ирсэн. За ийм байна да. Тэгээд штэ энэ бүх бэлгүүдийг өгсөн бүх хүмүүстээ баярлалаа. Миний төрсөн өдөр дээр хурж ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд та нарт ингээд гоё миний төрсөн өдөр бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд штэ хэрэг бичлэг таалагдсан бол лайк болоо, subscribe дараарай. Баярлалаа.